Сайн байцгаанд хүнд төрөлхтэй. Шин санааны нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Яндан оролцож байна. Сайн байна уу та? Сайн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За Монгол улс тэр дотроо хүн төрөлхтөнтэй хамт маш хүнд үеийг таван туулж байна. Цар тахлын энэ үе бол хүн төрөлхтөнд ч тэр дотроо манай Монгол улсад адилхан бэрхшээлийг авсарч биднийг бас нёгийг бодолж хоёрыг сануулж байна. Энэ үед хэн шин санаа гаргаж чадсан, хэн идэвхтэй ажиллаж чадсан, улс орноо хүн төрөлхтөнд аврах ийм хэмжээнд хүрсэн цаг үед бид уулзж байна. Ингээд тантай өнөөдөр энэ нэвтрүүлгэнд орж байгаа баяртай байна. Та манай нэвтрүүлгийн одоо сурвалжлагч нар Монголын радио ММ агентлагийн сурвалжлагч нартай ярилцах болно. Ингээд нэвтрүүлгээ эхэлье. Тэгэхээр эхлээд цаг үеийн асуудлаасаа эхлэе гэж бодож байна. Цар тахлыг туулж байгаа бид нар тийм ээ. Тэгэхээр уулуурхаан салбарт яг экспортын чиглэл бас гайгүй эрэг мэдээнууд сүүлийн үед одоо гарч байгаа. Эндээс эхлэе. А мөн яг энэ салбарын ажиллах хүчний вакцинжуулалттай холбоотой шинэ мэдээллийг та өгөөч. Би одоо таны асууж байгаа асуултыг бол их зөв асуулт гэж бодож байна. Ягаад гэвэл өнөөдөр Монгол улсыг 2-3хан яамдууд авч явж ийн л да. Бус нь бол ажиллаж байгаа. Гэхдээ хүнд үед хамгийн их ачаа үүрж байгаа уулуурхай сайд ирсэн дээр өөрөө энийг асууж шít. Экспорт гэдэг нь бидний мөнгө яаж орж ирж байна? Яаж бид амжилт? Би бүр эрэг мэдээ гарч байгаа сүлжээ тийм тодруулж үлгэжтэй хүргэчээ гэж хүсэж байна. Баярлалаа. Маш их асуулт байна. Баярлалаа. За. Юуны өмнө одоо бас энэ мөчийг ашиглаад нийт телевиз үзэгчтэй бас энэ оройн амар оройн мэндийг хүргэе. За товчхон ярих юм бол оны эхний 2 сард бол манай экспорт бол их сайн байсан. Би сайн байсан гэдэг нь юу гэж хэлж ийнэ гэвэл за өнгөрсөн жилдээ би өднөөс бол ерөөсөө харьцуулж үзтгүү. Ягаад гэвэл өнгөрсөн жил цар тахалтай байсан учраас бол таархан үзүүлэлттэй байсан. За 2019 онд бол Монгол улс бол уулуурхаан бүтээгдэхүүний экспорт маш дажгүй. Ер нь бол одоо хамгийн өндөр үзүүлэлттэй байсан жил байдаг. Тэгэхээр бид нас бол 2019 онтой харьцуулаад үзэхэд эхний 2 сарын байдлаар бол бид нар давж явжсэн. Юу гэсэн үгэ гэвэл 19 оны хойсоо давж ирсэн. Дараагийн санд давж явжсэн нүүрсний экспорт. Туцаад амжилттай орж ийн гэсэн үг шүү дээ. Тийм л байсан гэсэн үг тийм. За 3 сарын 10-нд л одоо оюутлын уурхаа дээр анхны тохиолдол гарсан. За ер нь бол 2020 оны 11 сард анх одоо Монгол улсад одоо коронавирус зөөрлөгж ирснээс хойш бол уурхаан салбар за улсын онцгой комисс засгийн газрын одоо шийдвэрээр авчирчилсан чатаралсан арга хэмжээнүүд байсан. За үүний хамгийн гол чухал нь юу вэ гэвэл бид нас экспортын гол бүтээгдэхүүнүүдийг уулуурхаан бүтээгдэхүүний гаргаж байгаа. 18 ордыг төшөглсөн 25 аж ахуйн нэгжийг Монгол улсын газар нутгаар бид нас тодорхойлж одоо онцлсон. Эдгээр аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаан дээр бид нас аюулгүй тусгай бүс гэдгийг байгуулж халдвар хамгаал халдваргүйжүүлэлт хамгаалалт тийм ээ 20 цэрийн одоо онцгой дэгдмийг тогтоосон. Ер нь бол манай салбар бол угаасаа ер нь бас нэг талаас ярих юм бол хагас зэргийн зохион байгуулалтаа шилж болохоор уулуурхаан уурхаачт мэнд бол маш сайн гэсэн өрүүд алга биелүүлдэг ус шүү дээ. Энийг хүчинд бол манай уулуурхаан салбар 12 сар, 1 сар, 2 сараа гэдэг 3 удаагийн одоо нийтийн ээлж солиход бол нэгч тохиолдол гараагүй хэвсэн. Ингээ анхны тохиолдол 3 сарын 10-нд бол оюутлахууд дээр гарсан байж байгаа. Тэгээ энэтэй холбоотойгоор мэдээж гашуун сухайт бомт бол одоо үйл ажиллагаа нь бол одоо саарч гисэн. Гашуун сухайт бол их онцлог бомт л да. Манай Монголын одоо зэсийн экспорт гэж хэлж болох. Ер нь бол зэсийн экспорт Монгол улсад л ерөөсө эрдэнэт оюутлах хоёр байгаа шүү дээ. Тэгэхээр зэсийн экспорт юм бол одоо бараг 60% гаргадаг ийм бомт. Дээрээс нь нүүрсний экспортын 55% гаргадаг. Шивээ хөрөн болно 40% гаргадаг. Ерөөсө Өмнөгов аймгийн одоо Нарийн Сухатын одоо орд 5 толгойн ордоос Монголын нийт экспортын нүүрсний 95% гарчж байгаа. Тэгэхээр гашуун сухат дээр ийм нөхцөл байдал болсон нь болохоор манай салбарын одоо үндсэн үзүүлэлтүүд тэгээ экспорт гэж хэлж болно тийм ээ. Энэнд бол оо шууд сүргээр нөлөөлж ирсэн юм. За мэдээж хаасан тийм ээ тэгэхэд. Тэгээ нэг хэд хоног бол хаасан. Хаасан. За тэгээд дараа нь бол одоо нэгдсэн. Баг багаар нэгдээд 18, 20, 30 гэдэг юм хөтө байдал дээр яваад ард түмэн бүгдээрээ тоолж ирсэн тэр гарч ирсэн машины чинь. Би л тоолж ирсэн. Одоо нэмэгдээд нэмэгдээд нэг хэд хоног явж байгаад бүр цаашаа явцсан шүү. Маш баярлаа. Манай салбарын хойноос ингэж ард иргэд бүгдээрээ анхаарч байгаа. Гүг миний хоол юм чи. Тэр орж ирэхгүй бид үс яаж амьдрах юм бэ те? Тэгээд энэ цар тахлын үед. Тийм болохоор бол үнэхээр одоо бид нас бол маш их олон арга хэмжээ авсан. За хамгийн түрүүнд бол вакцин жуулалтыг яралтай эхлүүлсэн. За 3 сарын 19-нд болохоор бол
нүүрсний тээврийн за ер нь бол одоо яг гашин сухатын бомбтар экспорт хийдэг нүүрсний тээврийн жолооч нарыг бол вакцин жуулах ажлыг бол зам тээврийн сайд сангийн сайд хоёр бол хамт эхлүүлсэн. За би 3 сарын 20-ны өдөр Өмнөгов аймгийн одоо нүүрсний бүх уурхайнууд энэ буюу 5-7 нарийн суха. За мөн одоо Дорногов аймгийн нүүрсний уурхай за одоо их мэдээ уурхайнуудыг бол үндсэндээ вакцин жуултыг эхлүүлсэн. За өнөөдрийн байдлаар ярахад бол яг өнөөдрийн байдлаар бол нийтдээ одоо Өмнөгов аймгийн одоо уурхайчд бол эхний тунгаа бол бүрэн вакцинжуулсан. За Дорногов их мэдээ уурхайнууд вакцинжуулсан байж байгаа. Төвийн бүсийн уурхайнуудыг бол биднес тухайн орон нутгийнх нь эрүүл мэндийн байгууллагатай хамтраад вакцинжуулсан. За энэ Өмнөгов Дорногов аймгийг одоо вакцинжуулахад бол манай Батлан хамгаалах яам маш тусалсан. Батлан хамгаалах яам эрүүл мэндийн яам хоёр маань одоо вакцин гаргаж өгч нөгөөх нь одоо вакцинжуулалтын багаа илгээж энэ ажлыг бол биднес өөрсдөө хийсэн байж. Тийм нөгөө тэрдэг өрдөг хүмүүсээ тэр чинь тустай олсон тий. Дэлхийн зах зээл дээр зэсийн үн өсөд одоогийн байдлаар яг зах зээлийн үн нь 100,000 доллар давж байгаа тон. А Монгол улс 2021 онд төсөвтэй болохоор яг зэсийн ин экспортоос одоо 6,500 тон бодсон байлээ л дээ. Тэгэхээр одоо төсөвт илүү ашиг орж ирнэ гэсэн хүлээлт байж болох уу бид нарт? Мэдээж хэрэг одоо энэ уулархан бүтээгдэхүүний одоо дэлхийн зах зээлийн үн бол хянаж болдог гэдээ биш. Тийм ээ энийг бол бид нас мэддэг. За 2009-12 онд бол одоо супер цикл гэж одоо сүүлийн үед хүмүүс их ярьдаг болсон тийм ээ. За бид нар бол уурхайчд бол энийг бол одоо 2009-12 онд бол супер цикл болж байсан. Тэр үед яасан бэ гэвэл бас эсийн үн одоо 2011 оны 2 сард максимум хэмжээ боёо 10,190 доллар нэг тонн зис хүрж исэн. Энэ бол яг супер циклийн үе. Тий, 12 онд шүү дээ. 11 оны 2 сард. Тий, 2 сард. Тэгэл бид нүс 12 онд ер нь нэлен баячуудын тонд явж исэн шүү дээ. Тэгсэн тийм. Тэр үед 10,000 хүртэл баяжсан. Тий. Тэгэхээр тэр супер циклийн үед бол одоо супер цикл эхлэх 2009 онд бол Монголын одоо нэг иргэд нэг дотоодын нийт бүтээгдэхүүн бол 1500 доллар байсан гэж манайны судлаач хэлсэн байлээ. А 2012 онд 3 жилийн дараа супер цикл дуусах үед бол дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд бол 3500 доллар байсан. Тэгшээ. Тий. Тэгэхээр бол бид нар одоогийн өнөөдрийн ярьж байгаа энийг бол үнэхээр супер цикл мөн бол энийг бол биднес маш ашиглах овжин ашиглах хэрэгтэй. Жинхэнэ энэ бол биднес маш одоо энийг үед одоо зөв ашиглаж авах юм бол хожим одоо дараагийн одоо жилд тэгээд та түрүү хэлсэн чинь оюутлахаа хэдэн үе илээдсэн экспорт. За тэгэхээр үндсэндээ бол оюутлахаа бол нэг жилдээ 700,000 орчим байсан байж болгоод Эрдэнтед бол нэг 580 орчим гараад шүү дээ. За 600-700 орчим нь бол оюутлахаа гараад. Тэр өнөөдөр бараг 60% шиг болчихж байгаа бах. Тэгэхээр өнөөдрийн байдлаар яг 4 сарын 30-ны өдөр гэдэг бол нэг жилийн одоо 3 хуасны нэг шүү дээ тийм үү? 3-ны 1 тийм үү? Өнөөдөр бол яг эхний одоо нэг 4 сар маань дуусчихжээ. Энэ яг энэ байдлаар бид нас үндсэндээ манай гол 7 одоо яг экспортын бүтээгдэхүүн байдаг. Энийгээр нэгэд аваад үзэхэд бол бид нас нүүрс бол чинь жилийн 3-ны 1 гэдэг чинь өнөөдөр бид нас нүүрсний экспортын 33% гаргацсан байх хэвээр байх хэвээр. Гэтэл өнөөдөр бол яг 19% таа. Бид нас 14% хоцорч байна гэсэн. Энэ хэд хоног бас их муухай тасалдсан. Тэгсэн тий. 14% хоцорчлоо. Гүй нүүрсэн дээр. Зэсийн байжмлын экспорт бол 30 бас 33 байх хэвээр одоо 26.1% таа. Арай 20% хүрэхгүй байх. Тэгэхээр юу гэсэн үг бид бас 6-7% хоцорч байна. Энэ бол цэвэр сая оюутлагын тасралтлаас болтой. За бусад одоо экспортын бүтээл уул уурхайн бүтээлүүд бол гайхгүй заримдаа 33-аас дээш байна. Заримдаа. Тэгэхээр бид нас хамгийн алдаж байгаа энэ хоёр маань угаасаа уул уурхайн бүтээлүүд экспортын үндсэн жинг дарддаг тий. Алт юу одоо нүүрс зис хоёр. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр би одоо баялагийнхаа эзэн болсон тийм ээ. За тийм. Энэ гарч байгаа бүх юм, энэ хөрөнгө, энэ бүх юм чинь миний одоо шууд сонирхлыг татаж эхэлсэн. Нэмэлт өөрчлөлтөөс юм. Тий. Тийм учраас одоо би ингээд сонирхоо тасгаад байхгүй юу? Үнд хөргөх бас боломж байна тийм ээ. Дотооддоо боловсруулах үйлдвэр барьчих юм бол нэм үүртгэж ингээд ажлын байр бий болгоо тийм ээ. Илүү үнцэнтэй болох бас боломж байгаа гэж олон жил ярьж байгаа тийм ээ. Яг энэ боловсруулах үйлдвэрүүдэд барих илүү үнцэнтэй болох тал дээр нь яаж анхаарч байна? Тань яг надад асууж чинь маш зүйл өгдөг байгаа. Миний загтсан газрыг майжлаа гэдэг. Дөрөв алхам ярддаг тийм ээ. Ер нь дөрөв үечл ярддаг. За би энэ одоо ингэ яриад байна. За одоо ингэ та яриад. Бид нар олборлолтоос боловсруулалт руу шилжинэ. Ажил үйлдвэрчдийн үе шат байх хэрэгтэй. Одоо тэр юу яах гэж шүү дээ. Нөгөө нэг гүндлээ хэлсэн бэлээ энэ хэллээ. Бид нөөс зүгээр энэ нүүрсээ ингээд хурцдээл цагаан хэрэм давуулаа шитгэтэл хэр үйн өнгөрсөн одоо хурцдэл шийдэхгүй бид нар тийм ээ одоо боловсруулна боловсруулалтын үе шат руу шилжиж байна энэ тоо бол 20-50 гэдэг бас учиртай тийм ээ тэгэхээр 20-50 хүртэл бас юм боловсруулалтын төвшинг нэмэгдүүлэх боловсруулах салбар давмгаалсан эдийн засаг болно дэлхийд өрсөлдөх уул уурхай хүнд үйлдвэрлэлтэй болно гэсэн юм тэгэхээр бид нас бол өнөөдөр энэ
өнөөдөр яг одоо нэг харих гэж байгаа одоо нэг арслан бараа гэдэг бол яг л ингэ харих хэл байж байгаа. Биднес боловсруулалт руугаа шилжих гэж байна. Тийм байх. За энэ бол зүгээр юм тавьчихаа. За тэгээ энэ бол ерөөсө таны одоо дөрөв хэнийг хэлсэн гоё үг хэлсэн. Байгалийн баялаг одоо гэдэг үндсэн хууль гэдэг. Энд ч би бичсэн. Монгол Улсын үндсэн хуулийн 6-2 гэдэг. Байгалийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж иргэн бүрт тэгш судрах бүтээх гэж байна. Тэгэхээр хамгийн гол үг бол байгалийн баялаг иргэн бүр. Тий. Байгалийн баялаг тийм ээ. Байгалийн баялаг гэж нэг зүйл байх гад байна. Энэ байгалийн өгөгдөл байна тийм ээ. Байгалийн баялаг тэгэд иргэн бүрт эн чинь яаж хүрэх юм бэ? Байгалийн баялагийг яаж иргэн бүрт хүргэх вэ гэсэн асуудал. Энэ бол ерөөсөө энийг хийдэг энэ одоо яам нь манай яам байна гэж би харж байгаа. Байгалийн баялагийг иргэн бүрт хүргэдэг яам бол манай яам байх хэрэгтэй юм байна гэж харж байгаа. Тэгэд өнөөдөр бол юу ярьж байна гэхээр маш гоё санаа байна. Наад чинь бидний урд нь энэ байгалийн баялагийг надад хүргэдэг яам нь урд нь хаана хариалагдж байна. За янз янзын газар хариалагдж байгаа манай яам чинь тийм. Төр явцсан биш шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр өнөөдөр яагаад би бол одоо манай монголчууд ихэнх нь бол мэдээж хэрэг манай энэ уулуурхаан салбар, геолог, уулуурхай, газрын тос, хүнд үйлдвэрийн салбарыг бол би сайн ойлгодог гэж боддог. Энэ улсууд одоо энэ зохис хэрхэхгүй хөдөлмөрлж байгаа манай энэ геологчд, уурхайчд, хүнд үйлдвэр, газрын тосны салбарын ажилчид бол улсын ачааг дурын дээрээ үүрч яваа гэдэг нь ихэнх нь ойлгодог. За бас тодорхой хэмжээ ойлгодог улсууд байдаг. Яагаад ойлгодог вэ гэдгийг нь болохоор би тэр улсууд ойлгомжтой болохын тулд энэ байгалийн баялаг иргэн бүрт хүрж байгаа энэ зам мөрийг ил тод. Тэг бүдэг биш, ил тод байх хэрэгтэй. Энэ болохоор бол бүр одоо тийм ээ хардлага сэрдлэггүй хар хоргүй ерөөсөө бүх юм ингэж ил тод байх юм бол хүмүүс уурхайг дэмжиж эхэлнэ. Энд чинь сайхан уурхай нэгдлээ энэний баялаг өгөөч надад ирэн штэ гэж хүн болгон энийг болж. Тэгэхээр бид нас өнөөдөр яг оо иншээ яг л байгалийн баялаг ямар таван үе шатыг дамжих хэвээр юм бэ гэдэг энэ харуулж чадах. За эхний хоёрыг бол бид нар аягүй сайн мэдэн тийм ээ. Геолог хайгуул олборлолт тийм ээ. Энэ бол энэ төрөний 100 жилийн хугацаанд бол одоо манай Монголын уурхай өнөөдөр 99 жилийн хугацаанд бол маш дажгүй хөгжсөн. Тийм ээ. Энийг бол та нар бүр сайн ойлгоно. Ягаад гэвэл би энэ бичсэн байгаа энэ 1072 хувьцаа. Тийм ээ. Эрдэнэ. Та эднээс таван толгой. Энийг бид нас өгчлөө иргэдтэй. Энэ уул урхай олборсон энэ геологийн олсон юм чи эдэн сумын олборлоод юу болгож байна вэ тийм ээ? Ахмадын зээл тийм ээ? Энд чи иргэнд хүрж байна уу? Хүрж байна тийм ээ? 1072 хувьцаа иргэн бүрт хүрж байна уу? Хүрж байна. Бүгд л уул урхай баялаг тийм ээ? За энэ өвөл одоо цар тахлын үед маш хэцүү нөхцөл байдал боллоо. Цар тахлаад ирлээ. Тэгэнгүүт ямар шийдвэр гарсан? Цахилгаан тийм ээ? Халаалт, уур, ус, хог ийм тав ямиг урхаа төлсөн. Нэгэсэн дээр байгалийн баялаг нөгөө иргэн бүрт гэдэг чинь ингээд өөр өөр чиглэлээр өөр замаар очиад тийм ээ. Гэр оролт өнөөдөр нөгөө утаа буруулна тийм ээ. Шахмал төшийг Эрдэнэс таван толгой компани ингээд өөрсдийнхөө тийм ээ нийгмийн хариуцлагын хүрээнд Эрдэнэ төвлөр нөгөө 650 тэрбум бүр. Өнөөдрийн байдлаар ихэд Эрдэнэ төвлөр маань одоо 404 тэрбум бүргийг одоо ингээд төлчөөд үүж 62% жирч. Тэгэхээр за шахмал төш тийм ээ. Сая ойдлохоо 300 мянган төгрөг гээд иргэн бүрт өглөө тийм ээ. Энэ чинь уул урхаа бол өнөөдөр энэ байгалийн баялаг иргэн бүрт хүрж байгаа юмний тэнийг жишээ бол эднээс байгаад байгаа. Эднэр бол одоо айл өрхийн хаалга уудын тогшихгүйгээр зөвшөөрөл авахгүйгээр ороод ирж байна шүү дээ. Тийм ээ. Иргэн бүрт тийм ээ. Та гойгоогүй байхад таны данс руу ч ороод ирж байна. Энэ рүү орцсон байна. Тийм тийм орцсон тэгээд шүү дээ. Одоо гэрчин бий байна. Тий. Тэгэхээр ийм одоо уул урхаа бол ингэж эдрүүгээ хурж эхэлж байна. Гэтэ эднэр дандаа нэг удаагийн шийдвэр үү шүү. Би дараа тайлбарлана тийм. Тэгэхээр уул урхаага биднес бол өнөөдөр за байгалийн баялагын за уул урхаага биднес технологийн шинжил хийя. Энэ одоо бас хэдэн жилд зардлаа бууруулъя. Уул урхаа бол ашигтай байх хэвээр. За энэ тасархай гурван одоо ингээд яатсан гурван юм бол болохоор би одоо энэ шин санаа нэвтрүүлэх одоо шин санаа гэж хэлэх гэж байгаа. Аа зөв. Харин анзаарсан. Ястай гоё. Энэ ингээд таван зүйл байгаа. Геолог хайгуул, олборлолт, боловсруулалт, борлуулалт, хуваарлалт гэдэг. За энэ таваас жишээ нь манад яг анхаарч одооноос эхлээд ажиллах хэрэгтэй гэдэг юм. Яг бодлогоор жишээлбэл бүр анхаарлаа хандуулах хэрэгтэй. Энэ сүүлийн гур болж таарч байна. Юусе яг бодлого одоо энэ засгийн газрын бодлого гэж одоо хэлж байгаа тийм. За яг зөв одоо яг энэ салбарт өөрөө би 30 жил ажилласан үеийн үед манай одоо яамны багийнхан бид нар бол одоо ерөөсөө ярилцаад энэ одоо хэдэн сард яасан ерөөсөө биднес ингэж концепц тавих хэрэгтэй юм байна. Ингэж концепц тавих юм бол магадгүй одоо биднес ач холбогдлынхаа хуулийг бас шинчилэн найруулга хийж байгаа шүү дээ. Ард ард иргэдээр хилцүүлнэ. Бид нар ингэж концепц тавих юм бол хүнд их ойлгомжтой болох юм байна. Түүнээс одоо яаж яваал тэр нэг мөнгө одоо танд одоо нэг тийм ээ Улаанбаатар хотод байранд амьдардаг хүнд 10 тонн нүүрс өглөө тэр чанд яа юуч шүү дээ тийм ээ. 10 тонн нүүрс чинь ингээд одоо нэг газарт байгаа биш ингээ хайгаа олоод олборлоод боловсруулаад борлуулад мөнгө нөх юм бол танд хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр биднээс энэ ерөөсө гол юм эндээс эхэлж байгаа. Энэ гурыг биднээс ерөөсө хийя. За хамгийн гол юм бол ерөөсө энэ гүн боловсруулалт нэмээ үүртэг ажлын байр гэж байгаа. Боловсруулалт.
энийг одоо биднес өмнө бол маш одоо тойроод яваад байдаг байж тийм ээ. Энийг бол тааруухан хийж байж боловсруулснаар яах юм бэ гэхээр нэг уурхайн тийм ээ гарч байгаа бүт эрдэнтиг өнөөдөр биднес ганцхан жишээ авъя л да. Эрдэнтиг жишээ авах байж тийм ээ би өөр энэ дэр жишээ авчи. Эрдэнэ байна өнөөдөр бол 543 мянган тонн ингээд зэсийн байж бол гадагшаа зардаг юм. За тийм ээ. Ажлын байр 6600 хүн ажиллаж байна. За тэгэхээр юу гэсэн үг вэ? Боловсруулалт хийнэ гэдэг юмаа тийм ээ. Газрын хөвлөгөөс гараад ирж байгаа тэр баялагийг тийм ээ боловсруулахаар зүгээр зархаас та ажлын хэмжээний орлогыг олж болно. Тэр хэмжээний ажлын байрыг бий болгоно. Хэдий ч нэг боловсруулалт төдий ч нэл ажлын байрыг шингээгээд авах боломжтой байхгүй юу? Нэмээд байх. Нэмээд байх. Оролцоо их болно. Тэгэхээр ерөөсө борлуулалт маань ямар очилттай байх хэрэг өнөөдөр энэ өнөөдрийн засгийн газрын одоо энэ үеийн засгийн газрын бодлого бол ажлын байр бий болгох тийм ээ. Өнөөдөр бид нас ярьж байгаа ажилтай орлоготой дундаж Монгол иргэн бий болох. Дундаж давхаргыг тэлэх гэж ярьж байгаа. Тийм тийм. Тэгэхээр бид нас хэдий ч нэг боловсруулалт хийн төдий ч нэл ажлын байрыг энэ 1 тонн хүдэрт 1 кг одоо тэр ашигт малтмал чинь шингээгээд авах байхгүй. Тийм боломж байдаг. А гэтэл бид нас яагаад гэвэл хэрэл өнөөдрийг хүртэл болохоор яаж яах хэрэг гадагшаа гаргацдаг. Гэтэл гадаад бид насын гаргасан дутуу боловсруулсан түүх хийдэг чи гарган тэнчээ ард иргэдтэй нэмүүртэг одоо тэнчээ ажилтай болгоод цалинтай болгоод нэмүүртэг шингээгээд тэр улсын одоо эдийн засагт нь татвар хураамжаар мөнгө ороод байна. Тэгэхээр бид нас боловсруулалтыг сайн хийх юм бол ажлын байр бий болно. Тэр хүмүүс чинь цалинтай болно. Цалинтай болсон хүн чинь нөгөө орон сууцаа аавна. Амьдралын дээшлэн тийм ээ. Эрүүл мэнд боловсрол бүх юмдаа анхаарч эхэлнэ. Тэгэхээр ерөөсөө гол юм бид нас боловсруулалтыг хийх юм бол нүүрс байжуулах үйлдвэр. Нөгөө энэ чиглэлээр бид нас хийх гэж байгаа дөрвөн чиглэлийн үйлдвэр байгаа. Нүүрс байжуулах үйлдвэр, сим байж боловсруулах үйлдвэр, газрын тос боловсруулах үйлдвэр, гангийн үйлдвэр гэдэг. Амьдралын мөн чанар чинь л энэ шүү дээ. Миний амьдралын мөн чанар. Хэрвээ энийг хийхгүй бол бид нас нөгөө нэг шарооныхаа үнийг аваад байж л байж. Тэгэн. Ерөөсөө л баяжмал чигээрээ зарчаад тэгэл гадагшаа гарсны дараа тэнцээ бол боловсруулах үйлдвэрийг чинь өчнөө барьсан. Манай одооны эрдэнтийн оюутлогын зэсийн бай одоо баяжмалд манай нүүрсний одоо боловсруулдаг юм үйлдвэрүүд одоо хил цаана гарангуй зөндөө байж байна. Тэр усуудын бурууш тэр усууд маш зөв. А бид нас өнөөдөр ийм бодлогыг шахах ёстой хөөх. Төрөөс дэмжих ёстой. Боловсруулах үйлдвэрүүдийг дэмжиж өгөөд энийг хөгжүүлэх юм бол бид насын өнөөдөр эрдэнтийн цалин авдаг тэр 6600 ажилчин сая гарч ирсэн. Тэр хүмүүсийн тоо тэлэл байх ёстой хөөх. Одоо энэ дээр хасаа харлаа шүү дээ. Энд чинь 850 ажлын байр, 2600 ажлын байр, 2500 ажлын байр гэдэг нэмэгдэх нь шүү дээ. Тус тусдаа төсөвд ордог мөнгөний өртөл тус тусдаа ингэж нэмэгдэж байгаа байхгүй. Тий. Тэгэхээр ингэж бид нас үе шатны ингэж одоо чинь тийм ээ. 2 дугаар үе шат, 3 дугаар үе шат 26 оноос гэдэг ингэж. Энэ бол эрдэнтийн одоо концепцийг одоо ярилцаж байхад бол ийм. Тэгэхээр бид нас боловсруулах үйлдвэрлэлийг бол ерөөсө төлхөө хөгжүүлье аа. Бид нас маргаашгүй эхлэх хэрэгтэй. Тий, бид нас хамгийн гол одоо экспортод гаргадаг 7 төрлийн байдаг л да. Тэрний одоо энэ чи 4-ийг бид нас ингэж чадчих. Бид нас хамгийн боловсролтой. Ямар хэмжээнд боловсролт хийгдэх вэ гэдэг асуудлыг хэвтэл да. За үйлдвэртэ болчлоо. Гаргахтаа ямар болгоод гаргах вэ? За гаргана мэдээж нүрс бол хамгийн эхлээд бид нас баяжуулсан нүрс гарна. Баяжуулсан боловсруулснаар одоо ажлын байр бий болно. Улсын эдийн засаг тийм ээ нэмээд үүрд татвар орж ирэхээс гадна бид нас боловсруулна гэдэг маань олон улсын стандартын бүтээгдэхүүн гаргаж эхэлж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол миний гаргаж байгаа бүтээгдэхүүн зөвхөн нэг хүн таардаг байсан бол өнөөдөр 3 хүнд таарах чийд. Ягаад гэвэл бид нас дараагийн шатныхад боловсруулалт хийчихэл чинь нөгөө хагас бэлэн боловсруулсан бүтээгдэхүүн гэдэг шиг хүн болгон стикийг одоо гүйц сулгаж ийдтгүү шүү дээ. Тэрүнтэй адилхан бид нас гаргаад ирж байгаа. А дараагийн шатанд бид нас одоо нүүрс байжуулах үедээ бид нас одоо кокс химийн үйлдвэрүүд бий болох чийд. Ингээд үе шаттай явна. Эрдэнтийнх бол бас яг энэ үе шатаараа байж байгаа. За ингээд боловсрууллаа, олборлоо, боловсрууллаа. Энэ хоёрыг чинь олборлосноос адилхан хэмжээний орлого эндээс ороод ирнэ гэж бид нас мөнгө ороод ирэх юм. Нөгөө ард иргэн бүр чинь өндөр за энэ нөхдөд одоо боловсруулаад хийхийг олно. Тий. Хаа тий хоёр дахь хийх. Хаашаа энийгэ зарах гээд байна. Хаашаа яваад байна гэдэг юм. Тэгэхээр бид нас бол борлуулалт гэдэг юм дээр бид нас ашиггүй хяналт явах хэрэгтэй. Би хин иргэний иргэн хүмүүс мэдэх хэрэгтэй тийм ээ. Тэгээ бид нас дэлхийн зах зээлийн үнээр зарж яах вэ юу? Шудрах тэгш өрсөлдөөн донд үнээр зарж өрсгөж зарж чадж яах вэ юу? Ил тод нээлттэй арилжаа хийж яах вэ юу гэдгийг хянахын тулд бид нас эрдэс байлгийн бирж гэдэг имийг байгуулах гэж байна. Эрдэс байлгийн биржийн хуулийг бид нас өргөн барьж байгаа. Ер нь бол одоо энэ одоо үзэл баримтлал бид нас хоёр ямаргаа явуулчихад байж байна. Тэгэхээр бид нас төрийн өмчийн компаниуд өөрсдөө борлуулж байгаа шүү дээ. Өөрсдөө борлуулж байгаа. Энэ гарснараа ямар ялгаа байх вэ? Миний хувьд бирж дээр зах зээл гараад ирсэн гэсэн үг. Бирж дээр гараад ирэхээр чинь одоо жишээ нь төрийн хэмжээ компаниуд нар бие бол чинь энэ үнэтэй нэг өөр үнээр 8 хийж болно. Энэ үнэтэй нэг өөр үнээр 8 хийж болно. Энэ үнэтэй өөр үнээр 8 хийж болно. Энэ бол миний одоо бие бол тийм л үн өсөж штэ гэж хэлнэ. Бирж дээр гараад ирэх юм бол би тийм үн байсан гэж хэлэх боломжгүй болчихно. Ягаад гэвэл тэр чинь ил тод. Өнөөдөр бирж дээр зарж байгаа бүтээгдэхүүнийг өнөөдөр бид дөр бол энэ голд ингээд шилэн хоргонд байгаа юм шиг харж чаддаг штэ. Шилэн хоргоны цаана ямар үйл явдал болж байгаа ямар үнээр тим компани тим бүтээгдэхүүнийг юм одоо зарах гэж байна гэхэд нөгөө юугаар одоо санал тийм ээ бид нас юм өнөр авъя бид нас юм өнөр авъя гэсэн өрсөлдөө би үн нэмэх хэрэгтэй байхгүй энэ хүн авъя гэдэг энэ хүн тэд дээр авъя гэхдээ тэр хүн тэд дээр авъя би тэд дээр авъя
тэдээр авъя гэж жишээтэй. Тэгэхээр бий зүйл ойлгомжтой. Тэгээд за тэгээд одоо бордуултаа бид нас харчлаа. Үнэхээр одоо мөнгө ингээд одоо ил тод байна. Тод орж ирлээ. Мөнгөтэй болчихлоо. Тэр мөнгөний эргэн бүрдээ яаж хуваарлах юм бэ гэсэн юм асуулт ярьж байна. Эргэн бүрдээ яаж хуваарлах вэ? Хуваарлалт. Тэгэхээр бид нас бол энэ үндэсний баялагын сангийн тухай хуулийг бас одоо манай яамныхын нэг ажиллаж байгаа энэ дээр. Тэгэхээр биржийн хууль үндэсний баялагын сангийн тухай хууль дээр одоо манайхан ажиллаж байна. Одоо өргөн барьна. За бирж энэ үндэсний баялагын сангаар болохоор л хуваарлалт явагданаа. Ер нь бол гадаадын ийм байгалийн баялаг ихтэй улсууд бол гадаадад нэг 120-д янз ийм сан байдаг. Баялаг үндэсний баялагын сан байж байгаа. Үндэсний баялагын сан. Ер нь бол энэ бол анх одоо нөгөө Норвег гэх мэт улсууд гинт газрын одоо тос тийм ээ байгалийн хий олоод икснээс хойш бол нөгөө гинт орж исэн ашиг чи яасан яг манад болдох шиг л үйл явдлууд бас тэрнээс болоод нөгөө Галланд өвчин өндөр гэж гарч ирсэн шүү дээ тийм ээ яадгүйхэр эдийн засгт халалт үүсгдэг тийм ээ хүмүүс бэлэн мөнгөөр их хуваарилдаг тэрийг бэлэн мөнгө их авсан хүмүүс болохоор ажил хийх сонирхолгүй болдог ч гэдэм юм уу тийм ээ олон янзын асуудал үүдэ. Тэгэхээр энийг 120 янзын баялагын сан байдгийн бол 3 янзын үндсэндээ 3 төрлийн баялагын сангууд байгаад байгаа. Тогтворжуулалтын сан. За одоо тогтворжуулалтын сан гэж юунд зориулдаг юм? Тогтворжуулалтын сан бол ерөөсөө наадах чинь ингээд байгалийн баялаг өнөөдөр жишээ нь одоо зис өнөөдөр өндөр үнэтэй байж хахад үнийн тийм ээ. Тэгэхээр өнөөдөр 6500-аас илүү гарсан үнийн хяргаал тэрийг бол хадгалчихна гэсэн үг. Дараа зисийн үн 6500-аас юм уу буулаа гэхэд тэр үед болохоор энийг бол бид нас хадгална гэсэн үг. Тэр нь бол ерөөсөө төсвийн тогтвортой байдлыг хангаж байгаа. Манад ийм хуультай 2010 онд гарсан хуультай тогтворжуулалтын сан гэж байдаг. За дараа нь манад болохоор байд ийм сан бол дэлхийн олон улсад байдаг тогтворжуулалтын сан. За дараагийн нэг сан болохоор бол хадгаламжийн сан, хоримтлын сан гэсэн сангууд байдаг. Дараагийн хэлбэр нь. Энийн хэлбэр нь болохоор манад ирээдүйн өв сан гэж байдаг. 2016 онд бас хууль нь гарсан. Ирээдүйн өв сан гэдэг. Өнөөдөр бол одоо бас иргэн бүрт одоо шинэ энэ 2030 онд мөнгө хадгалгаж байгаа. Тэгэхээр байгалийн байлгийн мөнгөнөөс ийшээ орж байна. За энэ хоёр сан бол манад байгаад байгаа. Энэ болохоор тоторжуултын энэ дээр болохоор хоримтлын чиглэлийн, хадгаламжийн чиглэлийн сан гэсэн үг. Тийм байх. Гурав дахь чиглэлийн сан болохоор хөгжлийн сан, хөрөнгө оруулалтын сан гэж одоо янз янзын нэртэй гадаад байдаг. Энэ сангууд бол сүүлийн үед голцоо одоо бий болсон. Зорилго нь юу вэ гэвэл үндсэндээ голцоо одоо нэг том газар нутгаар энэ хөгжлийн төвшин арай нэг жоохон доогор дид үтс таруу импорт улсууд дээр энэ хөгжлийн сан гэж бий болсон. За манад хөгжлөдөө илүү анхаарах ёстой салбарууд руугаа хийх зорилготой мөнгө. Тийм үү? Яг үнэ. Тэгэхээр хөгжлийн сан. За хөгжлийн сангаар дамжуул бид нас өнөөдөр бол одоо бүтээн байгуулалтын ажлуудыг. Ер нь бол аливаа улсын эдийн засгийн өрсөлдөх чадвар тийм ээ, рейтинг, статус тийм ээ, олон янзын юм байна тийм ээ. Тэрийг хэмждэг нэг гол үзүүлэлт бол дэд бүтцийн хөгжил байдаг тийм ээ. Монгол хичнээн сайхан орд байлаа гэд гадаадын хөрөнгө оруулагч орж ирэхэд төмөр замгүй байх юм бол цахилгаанд одоо цахилгаан байхгүй байх юм бол хөрөнгө оруулах боломжгүй болчихдог. Дан ганц уурхаагаас гадна дэд бүтц хөрөнгө оруулах шаардлагатай бол. Тэгэхээр улсын өрсөлдөх чадвар гэдэг нь болохоор дэд бүтцийн хөгжилтэй шууд холбоотой байдаг. Тэгэхээр хөгжлийн сангаар дамжуулж өнөөдөр хоёр чиглэлийн одоо юм юу үйл ажиллагаа явуулж байгаа. Нэгдүгээр талаар бол хөгжлийн сангаар дамжуулж одоо нийгмийн эдийн засгийн чиглэлтэй хөсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлнэ. Тэр нь болохоор иргэн бүрд хүрэх нэг механизм тэр байгаа. Орон сууцч болох хөтөлбөр байж болно тийм ээ. Боловсролын одоо чиглэлээр хөрөнгө оруулж болно. Эрүүл мэндийн чиглэлээр иргэн бүрт хөрөнгө оруулж болно. Одоо хөтөлбөрүүд бол янз янзын хөтөлбөр биднээс байгаа л да. Тэгэхээр хөгжлийн сан нэгдүгээр талаар бол өндөр одоо өгөөжтэй эдийн засгийн өндөр өгөөжтэй төслүүд дээр хөрөнгө оруулалт хийж эдийн засаг дэд бүтц гэж хэлээрэ хөрөнгө оруулалт хийж өнөөдөр эдийн засгаа буцаагаад тэтгэхнэ. Буцаагаад энэ мөнгөөс өдөөс өсгөх. Дараа дараагийн тийм эрдэнтийг хайхын тулд дараагийн 5-7 ордыг олохын тулд хайгуул хийх гэдэг юм уу. Тэрийг өнөөдөр бид нас бүр одоо яаж ашиглах вэ? Илүү нарийн технологиор ашиглах гэдэг юм уу? Ийм чиглэлийн хөрөнгө оруулалтыг бид нар бол галц голцоо одоо гадаадаас өндөр хүүтэй зээл авдаг тийм ээ. Ийм юмд ордог тийм ээ. Зээлийн одоо шаханд ордог. Тэгвэл одоо энэ чиглэлийн хөрөнгө оруулалтыг бол одоо хийх нэ. Хажуугар нь нийгмийн эдийн засгийн төслүүдээс хөрөнгө оруулалт хийнэ. Энэ болохоор бол эргэн бүрлүү чиглэлсэн юм одоо хөрөнгө оруулалтыг хийх нэ гэж байна. Тэгэхээр бид нас байгалийн баялаг эргэн бүрт одоо төвшөдрөх хүртээ хийнэ. Үндсэн хувь Монгол улсын үндсэн хуулийн 6-2-ын заалтыг ийм одоо концепцээр бид нас хөгжүүлээл гэсэн юм одоо бодолтой байна. Тэгэхээр байгалийн баялагийг эргэн бүртээ шудрах хүртээ нэ гэдэг чинь тийм ээ. Ер нь ингээд уул уурхагаар ярихаар нэг асуудал гарч ирдэг. Байгаль орчин дээлтэй. Ялангуяа манайх шиг ийм оронд бол байгаль орчин нөхөн сэргээлт. Одоо уул уурхаа гэхэр л хүмүүстэй одоо газар ухах гэж байна, одоо гол ус ширгэнэ гэдэг. Ялангуяа одоо орон нутгад амьдарч байгаа хүмүүс маань энэ маш их санаа зовдөг болсон л та. Тийм нэг материал олсон байсан баха. Тэгэхээр яг одоо таныг сайд болохоос өмнөс манад төгж исэн нэг ярьцдаг. А тийм. Мэдээлэл олсон байгаа. Тэрийг хамтдаа үзээд гаргаад тэгээд. Тэгээд ярьсан газар байж магадгүй. Өөр хоорондоо өрсөлдөн ургаж байгаа энэ ургамал ногоог уурхай чит тарьжээ.
тарих тарихтаа тариачтаас илүү ихийг тарж ургуулсан байна. Учир нь уурхайчдын бүтээсэн ногоон байгаль хэдэн 10 га биш, хэдэн 100 га газрыг хамарч байгаа юм. Энэ бол төрийн өмчөд Монгол Рос Цивитмент нэгдлийн нөхөн сэргээсэн газар. Төрийн даалгавраар ашигт малтбал олборлон 17 жилийн хугацаанд 17 тонн алт улсад тушаажээ. Энэ бүхэн улс орны хөгжилд зориулагдсан. Харин одоо байгалийг хуучин төрхөнд нь оруулах, нөхөн сэргэх их ажлаа Монгол Рос Цивитмент нэгдэл хийж байна. Төв аймгийн Заамар сумын нутагт уулуурхайн олон компани үйл ажиллагаа явуулдаг. За тэдний дунд Монгол Рос Цивитмент нэгдлийн нөхөн сэргээсэн талбай ялгарч эхлээд байгаа юм аа. Шорон ордуудын дотроос нийт ашигласан талбай нь 60% нь техникийн нөхөн сэргээлт хийгдсэн, биологийн нөхөн сэргээлт хийгдсэн ийм газар бол манайхаас өөр байхгүй. Тэрэн дотроос 212 га талбай гэдэг чинь нийт талбайхаа бараг 3-ны 1-ийг бүрэн бүсэн нөхөн сэргээгээд улстай хүлээлгээд өгсөн гэх тим газараас би өөр байхгүй болов гэж бодож байна. Энэ 2012 оны бичлэг байна шүү дээ. 12 онд. Тэгэхээр та бол энэ нөхөн сэргээлт хийсэн тухайн ингээ мэдээлэл өгөө юм чинь тийм. Яг энэ шиг юм нөхөн сэргээлтийг л одоо уулуурхаан салбарт хийх шаардлага залшгүй байгаа тань л та. Нөхөн сэргээлтийг одоо хийж ирэх манай компаниуд. Энд дээр та яаж шинэлт тавьж байна? Тэгэхээр би шижир алт гэдэг Монгол Рос Цивитмент компанийн одоо охин компани шижир алт гэж алтны одоо ийм уурхай байсан. Алт олборлолт гэдэг юм компани байсан. Тэгээд энтхийн захирлаар ажиллаж байсан үед тийм. Ингээд бид нас маш их хэмжээний том талбайд нөхөн сэргээлт хийсэн. Техникийн болон биологийн нөхөн сэргээлт хийсэн. А тэгэд хийсэн нөхөн сэргээлтээ болохоор ингэж нөхөн сэргээлт хийж болж байна аа гэд сургалт семинар хийсэн. Одоо алт олборлолт компаниудыг ураад авчираад ингэж биднээс нөхөн сэргээлт хийлээ. Орон нутгийн иргэдийг авчираад биднээсийн нөхөн сэргээлт нөгөө нэг одоо эвдэрсэн байсан газар чинь одоо ингээд нөхөн сэргээлт хийгдчихлээ. Биднээс ингэж хийлээ гэд сургалт семинар хийгээд одоо ингээд туршлага хуваалцаж ирсэн ийм бичлэг байгаа. Тэгэхээр би бол одоо салбарын сайдын хувьд бол уулуурхан компаниудад нэгдүгээрт урайлж ин хоёрдугаарт шаардна. Энэ ажлын үндсэн одоо бас нэг зарчим. Хэрвээ үнэхээр газрын хэвлийг ашиглаж байгаа бол нөхөн сэргээх тэр зардлаа зайшгүй тусна гаргаж ирж ах хэрэгтэй. Тэрийг гаргах ашиг олох байгаа бол тэр газар ух шаардлага байхгүй. Хийд ими газар ингэж сэндичиж энд энд авчиж ингэж явж байгаа шаардлага. Маш сайхан нөхөн сэргээгээд орон нутгад нь иргэдэд нь буцаагаад хүлээлгээд өгдөг байх хэрэгтэй. Ийм шаардлагыг тавина. За нөхөн сэргээлт хийгдгүү компаниудтай бол одоо хэлье би хийгээч гэж уриалж байна. За хийхгүй тэн бол бас тэмцэнэ. Нөхөн сэргээлт хийсэнгүүгээд хариуцлагыг бол тэр нутгийнх нь малчин бүр хүүхэд бүр нь хийж болно тий. Угаасаа нэгтэг хийгээгүүтэй нь одоо телевиз радиогоор гэл та жишээлбэл яг хатуугаар ч юм уу тий. Яг яаж шаардаж эсвэл хяналт тавь чадав? Жишээ нь нөхөн сэргээлтийг араас нь хийгээгүй төлөө орон нутгийн иргэдэн гүөх хэвээр юм уу? Орон нутгийн удирдлагууд нь гүөх хэвээр юм уу? Салбарын яамн дээр хариуцлага тооцох хэвээр юм уу? Ер нь тусгай зөвшөөрлийг, ашиглалтын тусгай зөвшөөрлийг цуцгалдаг хитгэн одоо цөөхөн хийдэг механизм байдгийг. За одоо тусгай зөвшөөрлөхөд төлбөрийг төлөөгүй байх юм бол одоо ашигт малтгүй газрын цэсны газар тийм ээ. Цуцлж болж байгаа юм. За хэрвээ одоо жишээ нь салхитын одоо ор дээр гарсан тохиолдолд татвараа одоо жишээ нь төлөөгүй усын төсөв татвар төлөхгүй байх юм бол татварын ерхий газрын акт дүгнэлт гарах юм бол тэрүүгээр бас цуцлж болж байгаа. За бас нэг гол одоо юу бол байгаль орчинд хор хохирол учруулсан байх юм бол байгаль орчны нөхөн сэргээлтийг хийхгүй байх юм бол энийг бол мэрэгжлийн албаны ерөнхий газар байгаль орчны аялал жуулчлалын яамны дүгнэлт гардаг. Ийм тохиолдолд бол ингэж цуцлж болж байгаа. Тэгэхээр иргэд бол шаардлага тавих хэрэгтэй. А гэхдээ бол энэ дүгнэлтийн дагуу бол тусгай зөвшөөрлөөр цуцлалдаг. Засгийн газраас 10 их найдын хөтөлбөрийгэ танилцуулж хахад ерөнхий сайд нэг зүйлийг хэлсэн л дээ. Харамгтай ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулна гэсэн үг хэлсэн л дээ. Яг энэ харамгтай ордын судалгаа ямар төвшөнд явж байна? Хайгуулын төвшөнд явж байна. Эсвэл ашиглаад эдийн засгийн эргэлтэнд оруулах боломж нь бүрдсэн байгаа юм. Нөөц нь яг тодорхойлогдож одоо тогтоогдсон уу? За харамгтай ордыг бол ер нь бас өмнө хэдийд удаагийн эрэл үнэлгээ гэдэг 1980-90-аад оноос ахуулаад бол хэдийд удаагийн ажлаар бол энэ ч алтны эдрэл байна гэж тогтооцсон байдаг. А ингээд бол одоо геологийн судалгааны төвгүй төрийн өмчийн одоо аж ахуйн тооцоотой төрийн өмчийн үйлдвэрийн газар байдаг. Геологийн судалгааны төвгөөд энэ газар маань болохоор 2018-19 онд хайгуулын ажил өргөмдлөг хийгээд энэ нөөцийг анх тогтоосон юм. Гэтэ бол нөөцийн хэмжээг тогтоогоогүй. Ерөнхийдөө болохоор бол энэ ч бол ямар ч байсан орд байна. Уржилсан байдлаар нөөцийг бол таамаг байдлаар тооцсон байна. Таамаг байдлаар тооцоод одоо энэ ч ойролцоогоор бол одоо ийм хэмжээний нөөц байна гэд. За ингээд энэ одоо тусгай зөвшөөрлийг болохоор бол энэ бол харамгтай гэж бас яриад байдаг. Манайхан бас яг харамгтай гэж хэлэхэд хэцүү. Харамгтай бүлэг орд гэж хэлдэг газрыг хэлж болно. А яг харамгтай гэдэг лиценз болохоор Занаду Майнс компани лиценз бол тустай байдаг шүү. Тэгэхээр энийг бол бас төр авчихсан юм шиг хүмүүс ойлгоод байгаа юм тийм биш. Энэ Занаду Майнсийн лицензийн зүүн тал баруун талд нь хоёр тусгай зөвшөөрлийг
төрийн өмчийн одоо энэ Эрдэнэс Монгол компани охин компани Эрдэнэс одоо Silver Resources гэдэг компанид энэ 200 цагаан шүрлийг өгсөн юм. За мөн одоо дөрөн ширхэг тас тусгай шүрл гайгүй нэгэн одоо гайгүй байж болох Баянгар аймгийн нутагт байдаг одоо зэрэ Эрдэнэ Монгол компанийн лиценз бас ойролцоо дөрөн ширхэг лицензийг болохоор Эрдэнэс Alt Resources компани өгсөн юм. Тэгэд эдгээр компаниуд бол ингэж өгсөн. Энэ бол шийдвэр бол 2020 оны 6 сарын 1-нд гарч ирсэн. За ингээд одоо өгөөд эдгээр ордын нөөцийг одоо яралтай тогтоох, эдийн засгийн хэрэгтэнд орлохлоо шаардлагатай арга хэмжээ авахыг бол одоо улуурхаан хөндлөлтөөр сайд өргөх гэсэн байж байгаа. За ингээд бол одоо өнгөрсөн одоо 19 сараас 10 сараас хойш одоо ингээд галаг хайгуулын ажил хийгдээд Эрдэнэ Силвер Ресурс компани бол энэ дээр их санаачлагтай ажилласан. За ингээд тэнцээ геологи хайгуулын өрөмтлөг, за геологийн судалгааны төв яг л анх илрүүлсэн тийм ээ. Үндэсний геологийн алба өнгөрсөн жил шинээр байгуулагдсан тийм ээ. За улуурхаан хөндлөлтрийн яамны геологийн бодлогын газар. За мөн Эрдэнэс Монгол компани гэх мэт одоо нэлээд ийм одоо бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулж нөө одоо нөөцийн ажлын тооцоон дээр л ажиллацгаасан. За хайгуулын ажлын одоо яг хээрийн ажил болохоор 11 сарын сүүлээр одоо 12 сарын хэр бол дууссан байж байгаа. Ингээд 2020 оны 12 сарын 25-ны өдөр Эрдэс Бэлгийн мөрлийн зөвлөөр нөөцийн тайлан орж 5314 тонн алтны нөөц бодогдсон. Аа. Гэтэл энэ бол бас нарийн 5314 тонн. За яг үүнээс болохоор ашиглаж болох нөөцийн хэмжээ нь болохоор баг. Энэ бол одоо нөгөө нөөцийн одоо шаардлага гэж ярьдэм да кондиц гэж кондицаас хамаарч бол нөөц нь одоо 5314-аар бодогдсон. А хэрвээ одоо эдийн засгийн үр ашигтай ашиглах боломжтой нөөцнө гэдэг юм бол нэг 11 тонн гарын хавцааг ашиглахад бол одоогийн үнцний үед боломжтой байж ах шиг тийм. Тэгэхээр зорилго юу вэ гэвэл одоо цаашдаа энийг бол ашиглана гэдэг асуудал явах ёс. Хамгийн ихний ээлжинд уг лицензийн талбайн хэмжээнд 6 ширхэг өдрийн бит байж байгаа. Тэрний зөвхөн хамгийн том, хамгийн боломжтой гэсэн одоо тэр өнөөдрийг хойд бүрэг гэдэг талбай авахгүй юу? Тэр саяны 53 тонн гэдэг чинь. Нөгөө бусад 5 талбай дээр нь дахиад хайгуул ажил хийх хэрэгтэй. Тэр масштабыг мэдэх хэрэгтэй. Тэгжээж хэдийн хэмжээний амны халбаар хавтах юм уу, том халбаар хавтах юм уу тийм ээ. Тэр чинь тогтоож байгаа чинь ашиглах хэрэгтэй шүү дээ хэмжээг. Тийм учраас одоо бол тийм хайгуулын ажлууд одоо бид нэс энэ дахиад энэ хавраасуул ингээд хийгээд явах хэрэгтэй. Бид нэс бол одоо үнэхээр туршлага муутай гэхдээ айгүй их азтай нөгөө төлөөр бас хөгжиж яваа хүмүүс. Та одоо ухаан энэ бүх иргэн бүртээ юу гэж хэлмээр байна? Та ухах дуртай тийм ээ. Хажууд нь үйлдвэр өрөөд угаах дуртай тийм ээ. Тэгээд ерөөсөө дэлхий дээр энэ тэнд аваач зарах дуртай тийм ээ. Тэгээд намайг баяжуулахын төлөө яваад байгаа шүү. Тэгээд сан ман байгуулад ийш нь тийш нь мөнгө бас санд хийчих дуртай. Тэгэр бидэнд юу гэж хэлмээр байна? Иргэндээ. Яг нь ер нь бол энэ за 1000 долларын хувьцаа бол угаасаа иргэн бүрэн хувьцаа эзэмшигч учраас яг автоматар явдаг ёстой тийм ээ. Захмадын зээл, цахилгаан дулаан, шахмалт төш 300 сая төгрөг гэдэг эдгээр зүйл бол дандаа нэг удаагийн засгийн газрын тогтоол шийдвэрээр гарсан байт. Нэг удаагийн. А тэгэхээр болохоор би юу гэж хэлхийг хүсэж байгааг үл болохоор иргэд маань та нар бүгдээрээ хаа нэг аль нэг ордын тийм ээ. Тодорхой хэмжээний баялыг бас эзэмшчих гэсэн үг шүү дээ. Тэрнээс та нарын хувьд мөнгө орж л байгаа. Тэгэхээр геологи хайгуулын ажлыг маань одоо сайн хийлгүүлээч ээ. За оноо уулуурхаан олборлт ашиглалтан та нар хяналтаа тавиад сайн явуулаач ээ. Тэгээ явсаар байгаад өнөөдөр энэ хуваарлт бол ерөөсөө ийм нэг удаагийн биш тогтмол хийгдэг юм систем болох хэрэгтэй. Тэгээ хариултаас нь би асуулт болгож асуух гэж байна. Ер нь эрдсийн нөөцийг нэмэгдүүлэх тал дээр хайгуулын ажлыг их баг хийдэг. Ер нь жоохон чамлалттай гэж сонсч байсан. Таач тай бас хэллээ. Тэгэхээр яг энэ жилийн хувьд одоо тэр их найдын хөтөлбөртэй холбогдуулаад даалгавар өгөөд Баян-Онгор аймгийн тэр тодорхой бүс нутагт эрчимжүүлэх юм чиглэл сайдад иржээ. Ер нь бол жилдээ одоо нэмэгдүүлэх тал дээр одоо хайгуул дээр хідэн төврэг байдгийг яаж одоо тэрийг хайж олох ажлыг хайхт ч бас мөнгө хэрэгтэй шүү дээ тийм. Тэгэхээр яаж зохион байгуулж ажилтгий нэгдүгээр асуулт. Хоёр дахь асуулт нь болохоор боловсруулах үйлдвэрүүд дээр одоо яг нь харагдж байгаа үйлдвэрүүд дээр та нэг он сар хилж болох он сар нь жоохон ер нь нэг 5 жилийн дараа 3 жилийн дараа гэдэг. За би хэлчихэ. Нүрс бажиулах үйлдвэрийн одоо техник эдийн засгийн үндэсэл батлагдсан. Юу гэсэн үг вэ? Өнөөдөр бичиг баримт бэлэн болчлоо гэсэн үг. А дараагийн шатны ажил хийх гэдэг өнгөрсөн 3 дахь өдрийн буюу урьдчилан засгийн газрын хуралдаанаар нүрс бажиулах үйл 5 толгой нүрс бажиулах үйлдвэрт холбоотой засгийн газрын одоо хурлын тогтоол гарсан. Энэ бол одоо магадгүй одоо манай боловсруулах үйлдвэрт маш чухал юм шийдвэр одоо анх удаа гарсан. Одоо төрийн хэмжээнд. Тэгэхэд бид нар одоо бол энэ эх 7 оногийн ихэр бол чадвал очиж нүрс бажиулах үйлдвэрийнхээ одоо яг юу нэх газар тийм ээ хаана байх байршил гадаргын төлөвтийн хүлээс өнгөрсөн намар батлалцсан. Тинчээ
таван толгойн дулаан цэцлэх станц байршин. Тинчээ таван толгойн нүүрс байжуулах үйлдвэр байршин. Комитет одоо ингээд төлөвлөлтөө хийгээд газараа биднес сэнг газар урлаа батлуулсан байна. Тэр газар очиж биднес ажиллаа эхлүүлэх. За энэ газар дээр. Энэ бол ерөөсөө ингээд их чинь биднес өнөөдөр уржидэр гасан сэнг газрын хурлааны тогтоолыг яхаа би өөртөө том хариуцлага 23 онд бол надад ерөнхий сайдаас үүрэг өгсөн. Барьж байгуулж тосох гэж. 23 оны дотор. За тийм. 23 оны 12 сарын 31-ний дотор та нүүрс байжуулах үйлдвэрийн одоо 10 сая нүүрс байжуулах модулыг ашиглалтанд оруулах гэсэн үүргийг надад өгсөн гэсэн үг юм. Тэгэхээр бид нар бол одоо тийм хийх хэрэгтэй. За зөвшөөрлийн байжуулах борцуулах үйлдвэрийг бид нас бас одоо үйлдвэр технологийн паркийн зөвшөөрлийг бол ирэх 3 дахь засгийн газрын хурлаанаар оруулна. Үйлдвэр технологийн парк дотор зөвшөөрлийн байжуулах борцуулах үйлдвэр тээзүү бас хийгдчихэж байгаа. Тээзүү хийгдчихэж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол бид нар бол эдгээр үйлдвэрүүдийг эхлүүлэх шатнаа. За газрын тос боловсруулах үйлдвэр бол өнөөдөр EPC 1 контракт бол өнөөдөр эхэлсэн явж байгаа. Энэ төгөл бүрийн ирсэн ажил хийгдэж байгаа. EPC 2 3 бол одоо тендер шалгуулалтын ажил явж байгаа. Тендерийнхаа материалыг явуулсан байж байгаа. Одоо манай Монголын талаас. За гангийн үйлдвэр бол одоо бас одоо хоёр чиглэлийн үйлдвэр байж байгаа. Энэ бол нэг нь засгийн газрын үйл ажиллагаа хөтөлбөрт орсон. Нэг нь бол одоо бас энэ газрын тос боловсруулах үйлдвэрээс цаашаага одоо нэг Алтан ширээний сумын нутагт нэгэн ажил хийгдэж нэг үйлдвэр байж байгаа. Нөгөөт нь болохоор мэдээж бид бүгдийн мэддэг дархны төмөрлөгийн үйлдвэр тэгээ уулуурхаан цогцлбор гэж ярьдаг. За түрүүн хайгуулын талаар асуусан тийм ээ. Би бас нэг тавчхан хариулчихъя. За түрүүн одоо 50 мянган зорууд гэдээ хэлсэн. Ер нь бол геологи хайгуулын ажилд улсаас бол нэг 20-с одоо энэ жил бол одоо шинэ 27.4 тэрбум төгрөгийг улсын төсвийн ер хийх геологийн ажилд зарцуулсан. Энэ бол гэхдээ хайгуул биш шүү. Эрэл хайгуулыг бол манай дандаа хувийн хөрөнгөөр хийдэг. Төвшөл заад хувийн хөрөнгөөр хийдэг. За үүнхээр төрийн өмчийн компани хам бол одоо хийн. Түүнээс манад бол хайгуулд бол биднес төсвөөс мөнгө гаргадаг. А геологийн суур судалгаа гэж ярьдаг. Регионал судалгаа тийм одоо гэхдээ ийм геологийн суур судалгаа ийм эрлэлийн ажил бол төсвөөс мөнгө гаргадаг. Энэ жил 27.4 тэрбум төгрөний мөнгө гаргасан. За хайгуулын ажлыг эрчимжүүлэх асуудал бол яа харахгүй маш чухал асуудал байж байгаа. Өнөөдрийн байдлаар Монголд 1700 ашиглалтын тусгай зөвшөөрөл, хайгуулын 900 тусгай зөвшөөрөл байна. Юу гэсэн үг вэ гэвэл ашиглалтын зөвшөөрөл нь хайгуулынхаас их болсон. Энэ бол ерөөсөө одоо маш буруу тенденц. Яагаад вэ гэвэл хайгуулын тусгай зөвшөөрөл нь ашиглалтынхаас 10-аас 20 жилийн өмнө явж ийж дараа дараагийн ашиглах эрдэнэ 5 толгой төлөвлөлтөө ордууд чинь нээгдэж явах хэрэгтэй. Дараагийн одоо биднээс ашиглах нэг ордууд маань нээгдэж явах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр бол 900 хайгуулын тусгай зөвшөөрөл одоо энэ янзаараа байх юм бол ингээ жилд нэг дахиад нэг 100 хүдэн лиценз нь хугацаанд дуусна, нөөц илэрхгүй. Тэгээ одоо нэг тийм тооцоо байдгийг юм л дээ. Хайсан болгонд авахгүй шүү дээ, тийм ээ. Ер нь бол одоо тийм юу байдгийг. 1000 илэрлээс тийм ээ, нэг орд бий болдог гэсэн геологийн осны тийм судалгаа байдаг. Хамгийн ихдээ 1000 илэрэл байлаа. Тодорхой хэмжээний ажил нарийн хийсэн дараа 500 үлдээ. Ингэсээр байгаад хамгийн сүүлд нь нэг гайгүй орд бий болдог гэсэн тооцоо байдаг. Тэгэхээр бид оюутлагаа шүү дээ. Хамгийн сүүлчийн өрөм тавиал баг домог шиг мэрж байгаа байхгүй юу? Яг тийм болсон. Тэг болсон тийм ээ. Яг орхиод явах гэсэн. Тэнтэй ажилхан 10 жил цоолоод олоогүй. Тий. Яг явахдаа олж байгаа шүү. Тий. Тэгэхээр эрсдэл. Гэтэ оюутлагыг бас нэг сони юм бол 1959 онд би санаж байна. Оюутлагаан бол тэнцээ бол ямар ч зэсийн орд байх нэ гэдгийг бол тэр газарт нь тогтоосон эрлийн ажиллаар. Тэрнээс хойш тэнцээ чинь өчнөө хүмүүс одоо талигч одоо манай гавьяд талгач гарамжгаа бол одоо яг энэчээ чинь бол олон жил ажилласан юм шүү дээ. Нэг хэсэг лицензэн бүр Эрдэнэт үйлдвэрч байсан байдаг. Нэг хэсэг BHB-д байсан. Тэгэл эдгээр одоо юмуд чинь олж хайгуул чадаагүй шүү дээ. Тий, айлын команд яваад. Тэгэхдээ өнөөдөр тэр нөгөө Боб Фридланд гэдэг хүн л одоо юу тавина. Тэр хүн хамгийн гол нь мундаг одоо геологч, Монгол геологч байсан байна. Тэр хүн хамгийн сүүлд нэг энийг өрөмдөө ганц хоногийн зөвшөөрөл өгчих гээд л олсон шүү дээ. Би харин тэгшлээ жан ганцхан. Тэгэхээр геологийн ажил тийм ээ. Өнөөдөр 900 хайгуулын тусгай зөвшөөрөлтэй байна. За тэгэхээр Монгол улс болохоор хайгуулын тусгай зөвшөөрөл олголтыг болохоор сонгон шалралтаар хийдэг. Хуулиар 2018 онд нийт 8.4 сая га газрыг сонгон шалралтын талбайгаар зарласан байдаг. За энэс өнөөдөр бол одоо тодорхой хэмжээний талбаануудын өгөө тодорхой хэмжээний талбай нь одоо бас одоо шинэ Хөвсгөл аймаг бол бид нар одоо юу хийхгүйгээд ингэчихээ тээ. Тэгээ одоо бол өнөөдөр бид сонгон шалралт зарлах 4.2 сая га талбай үлдсэн. За энийг болохоор манайхан ингээд багц болгоод ингэж зарладаг байсан. Бид сонгон шалралтын журмыг бол одоо шинжилж өөрчилж байгаа. Олон компани зэрэг орох боломжийг хангаж байгаа. Тэгэхээр тэгснээр өнөөдөр геологийн одоо манай ийм хайгуулын зэглэлийн компаниуд ажлын одоо фронттой болох, ажлын объекттой болох. Тэгвэл заавал нэг багц зарласны дараа нөгөөх нь зарлаад ингээд нэг жилд одоо 30-40 төсөнд зологож байна. Тэгэхээр бид нар энэ ажлыг эрчимжүүлэх чиглэлээр бол яам одоо сонгон шалралтын журмыг одоо боловсруулж байгаа. Энийг бол бас хэлхийг хүсэж байна. Энэ хайгуулын технологийн дэвшлиг юу нэр ашигладаг юм бол сансраас одоо нөгөө
гадны орнууд өндөр хөгжилтэй орнууд бол уулуурхан хайгуулын маш үр дүнтэй хийдэг болсон гэж ярьдаг л та. Жишээлбэл сансрын технологи ашиглан ч гэдэг нь. Ер нь бол яг уулуурхан салбар чи өөрөө маш их одоо нэг юу гэдэг нь одоо хөрөнгө шингээдэг салбар шүү дээ. Тийм учраас тэр утгаараа шинжлэх ухааны сүүлийн үеийн бүх шин олдлууд бүх шин олдлууд өөрсдөө хүссэн хүсээгөө уулуурхаа геолог уулуурхаа ийшээ орж ирдэг, хайж ирдэг. Ягаад гэвэл тэдүүсээ хүссэн хэмжээний мөнгө өгч чадах. Ягаад гэвэл одоо геолог хайгуулын ажил бол жишээ нь одоо газрын барта, өвөл, зун, үлрэл гэдэг олон юмс хамаардаг. Шинжлэх ухааны одоо шин шин амжилтууд болохоор энийг хялбарчилж өгдөг. Геофизик өнөөдөр маш хол явчлаа. Аэро одоо гэж сансрын гэж ярьдаг тийм ээ. Одоо энэ чиглэлийн ажлууд маш халуун явчлаа. Ер нь бол уулуурхаан салбарт одоо яг бид нар 5 сарын 7-ны өдөр эрдэс баялаг цахим шилжилт гэж манай яамнаас нэг юм одоо уулуурхаан маань цахим тийшээгээ явж байна. Энэ одоо ил тод нээлттэй засгал гэж байна. Бид нар өнөөдөр жишээ нь манай яам дээр 13 төрлийн тусгай шөрл өгдөг. 13 төрлийн тусгай шөрл өгдөг. Энэ бүх юмыг бид нар ил тод нээлттэй цахимаар болох ийм ажлыг үндсэндээ хийчихсэн. Цахимжих. Хийчихсэн тийм. Тэгээ одоо бид нар уг нь бол 5 сарын 7-ны өдөр одоо бас ингээд юу болчлаа. Бид нар одоо агентуудтайгаа нийлээд бас одоо манай салбарын шилдэг тэрүүний одоо технологитой компаниудтай хамтраад ингээд ийм цахим одоо юу уулзалтыг одоо хий гэж төлөвлөж ирсэн. Зөвхөн энэ яг хугацаантай болох нүгүй юу. Өндөр болохоор бид нас чинь 13 тусгай хөшөөрлөгийг бид нас иргэдэд төрийн үйлчлэгийг ямар нэгэн хүндрэлгүйгээр төргүн шурхаа өрөх боломжийг бий болгочихлоо. Бол одоо манай ашигтлын газар уулуурхаан яамд тусгай хөшөөрлөлтөй холбоотой гомдол хэрүүл зөндөө ирдэг. Энийг бид нас сахин болгох гэж байна. Эрс зөвлөгийн мэрэгсэн зөвлөгийн хурлаа бид нас сахин болгох гэж байна. Геологийн хайгуулын тайлан төлөлгөө, уулын ажлын төлөлгөө тайлан гавд нас сахин болгох гэж байна. Ерөөсөө хийж байгаа ажлууд бол цахим чиглэлээр маш их юм хийгдэж байгаа. Энэ хүнд үед биднийг авцгарсан уурхайчдаа баярлалаа. Тээвэрчдэд баярлалаа. Бид нэг үе та нарын хилдэгүр гаргаж байгаа машин тоог 15 өнөөдөр 18 шүү гэд аваата гэж бодоод дотроо сүслээ сууж исэн тэр цаг үеийн ард гарсан тэр уурхайчд тэр хөдөлмөрөөр шингээсэн уулуурхай хүнд үйлдвэрийнхэндээ тэнд ажиллагсад бүр бүгдээр нь Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн өмнөөс хуваасаа бид сэтгүүлчдийнхээ өмнөөс баярлалаа. Би бас хэлж болох уу хуваасаа? Болно. За баярлалаа. Та бас одоо сайхан үг хэллээ. За би бол магадгүй миний мөрөөдөл бол одоо иргэн болгоо Монгол улсын иргэн бүр энэ салбарыг мань ойлгодог, дэмждэг. Ягаад гэвэл энэ салбар маань бидний одоо бас амьдралын маань одоо тодорхой хэмжээг л одоо бас аваад явж байгаа гэдгийг бол бас ойлгодог байгаасаа гэж үздэг. За мэдээж хэрэг энэ салбар бол сая таа бүхэн сайхан хэллээ. Энэ олон одоо мянган инженер техникийн ажилчид. За одоо ээлжийн маструуд. За тэгээд зогсох хэрэггүй хөдөлмөрлж байгаа уурхайчид. За өнөөдөр сүүлийн үед одоо бас би нэлээ цахимаар одоо бас загнуулдаг. Одоо ээлж маань одоо ингээд яа харахгүй энэ хэцүү нөхцөл байдалд бол сунаад уртсаад байгаа тийм ээ. Энэ үед одоо бас ар гэртэ амьдралаа аваад явж байгаа ар гэрийнх нь улсуудад нь гэр бүлийнх нь хүмүүсд нь аав ээжд нь бас одоо салбарын сайдын өмнөөс бас уучлалт хүсэж одоо эрүүл их хамгийн сайн сайхан бүхнийг хүсхийг хүсэж байна. За уурхайчд за манай геологчд бол угаасаа одоо энэ үүрэг хариуцлага бол ухамсарлтсан усуд байдаг. Голцоо дандаа одоо өдөө хээр газар ажиллаа хийж амжуулж явдаг усуд учраас бол маш сайн ойлгодог. Та бүхэндээ баярлалаа гэдгийг одоо бас Монгол Улсын засгийн газрын одоо өмнөөс бас хэлхийг хүсэж байна. Тэр Эрүүл Батаршгэ баярлалаа. За дараа дахин сайхан уулзъя. За тэгээ.